Намаг Оронцц гэдэг. Манай нөхрийг болохоор Инкубатор гэдэг. Манай хүү болохоор Бүтхойд хамгийн анхны хүү. Одоо 8 настай. Бүтхойд бол 3 сартаас хойш эмнэлгээр явсан. Үнэхээр 2 сартаагийн 2 сар хүрээ 2 сартаагийн вакцин ирээд хамрагдаа. Хүүхдийн вакциныг хэлгээрээ гэж өрхийн эмнэлгээс залгаад би очиод хүүхдийн маань ерөөсөө үзээгүй. Шууд 2 сартаагийн вакциныг ингээд соруулаад бэлдсэн байсан. Тэгээ шууд цаас ажилтны вакциныг тэр бэктатын вакцины гэсэн. Яг тэр вакци 2 сарын вакцины хийсний орой манай хөтлөөр маш их өндөр халуураа таталт өгсөн. Ой, тогтоос оюун ухаан нь ол зөв зөв. Маш сайн бит хоёртой ойлголцдог. Би цаж байгаа, идчихэж байгаа, уулчихаа, үлсэж байгааг агүй сайн ингээд илэрхийлчдэг. Яг ярихгүй байгаа ч гэсэн тэг ингээд хацаараа маш сайн ойлгодог. Одоо миний хөө байж байгаа за. Одоохон заа юу? Азаг ирээд энэ үү? Тэ өөрийн яриад хара ойрлаад авахгүй юу? Ээж наар өөрийн яриад энэ үү? Улаанбаатарт байгаа хүмүүс бол ингээд сэрэн цэцгэн имчилгээ, физик имчилгээ, хөдөлгөөн цэцэрлэг гэдэг дэмжлэгээ уламжлалт ардын уламжлалт имчилгээгээ дэмжлэгээ авчиж байгаа байхгүй юу? Хөдөө орон нутгаас сумдаас ирж байгаа хүмүүсийн хувьд бол сумд нэр үнэхээр мэдрэлийн яг өөрийнх нь чиглэлсэн хүүхдийн мэдрэлийн имч гэж байхгүй. Одоо ингээд яг том болсон болохоор тархиныхаа яг аль хэсэг нь гинцсэн юм байсан ингээд Монгол бол оршилтдаг юм ерөөсөө байхгүй. Хоёр одоо хасгаан дэдэг утгачлаа тэр хасгааны 2 сард өгдөг 288 мянган төгрөгийн ахмын тулд эмчийн хяналтанд хүүхэд байх ёстой гэж үздэг байхгүй. Тэгээ жилдээ нэг удаа ирдэг. Одоо бол яг миний хувьд хүүгээ нэг яг үнэн зөв оншлуулчмаар байна. Монгол бас үнэхээр хүүхдээ оншлуулж чадахгүй байна. Тэр тоног төхөөрөмжн чалга хамгийн сүүлд нь те харамсах зүйлгүй байхын тулд чадах газар хүртлээ явмаар байна. Тэр хүмүүс бүгдээрээ идэхгүй, ангаа хугаа идэхгүй штэ наа өвчин чи гэж хэлсэн ч хамаагүй. Монголд бол цэргийн цагаар явлаа гэж хэлсэн. Хаттаа шүүгч.